Тэрнүүдэд Монгол улс бол төрийн самхай гэж юм жоохон суларцсан юм уу гэж харагдаад байна. Яг тэгэхээр бид нар бол энэ болж үйлдэх олон улсын асуудал дээр өөрийн гэсэн бодлоготой болсон Монгол улс. Тав мэдж байгаа. Ер нь сануулсан дээр юм шиг байна. Өнөөдөр төрийн гол алба гашиж байгаа хүмүүс бас зарим нэг мэдхгүй суугаад байж магадгүй юм байна. 2010 онд Монгол Улс үндэсний аялал гэдэг үндэс зорилтыг шинжилсэн байдаг юм аа. Тэгвэл үндэсний аялал үндэс зорилтыг шинжлэхдээ тухайн үед ер нь бол энэ бүс нутгийн асуудал, дэлхийн асуудал бас өөр тийшээ яваад байна. Тэгэхээр Монгол Улс бол хуучин үндэсний аялал үндэс зорилтлоо бид эргэж харах хэрэгтэй байна гэж шинжилсэн. Энэ үндэс зорилтод нийцүүлээд Монгол Улсын гадаад бодлого үндэс зорилт гэдэг бодлогын баримтч бас гарсан. Тэгвэл би юу гэж хэлэх гээд ирэхээр Монгол Улс бол бусад улсуудаас хэд хэдэн зүйлээр зарчмын ялгаатай. Нэгдүгээрт бид нар бол хоёр хөштөгөө газар нутгийн маргаан ямар нэг маргаан зөрчил байдаггүй. А дээрээс нь бид нар 22 онд орсон үйлсээр Монгол улс бол дэлхийн бусад улсуудтай инх 51 эрхэмлсэн, инхийг эрхэмлсэн олон толгуурт гадаад бодлоготой байх тэр бодлого зарчмаа суулгацсан. А энийг үндэсний аюулгүй улс орнууд бол гадаад бодлого улс орнуудтай маш тодорхой суулгацсан. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд ирэхээр үнэхээр Монгол улс тусгаар улсын болвол өөрөнгөсөн гадаад бодлого энэ асуудал дээр байр сууриа зарлах ёстой. Бид нар бодлого байр сууриагүй байна гэдэг бол нэг юм толгойгүй хүншил болчиход байна л да. Энэ дарга нар маань гадагшаа айлчлал, Монгол улс гадагшаа дэлхийтэй харилцсан. Тэгэхээр бид нараас аянда асуунал л да. Та нар яг ямар байр сууртай байгаа юм бэ? Монгол улсын байр суурь юу гэж асуув? Яг л бид нар бол тусгаар Монгол улс учраас. А тэр байр суурь нь гадаад хэргийн сайд дүүлэх хэн байхаас үл хамааран, Монгол улсын ерөнхийлөгч хэн байхаас үл хамааран Монгол улс нэг л байр суурь зарчим бодлоготой. Тэр бодлогынхаа өмнө бид нар байр суурь илэрхийлээд явах болцоотой шаарч байгаа. Тэгээ би юу гэж хэлэх гээд байгаа гэхээр нэг хоёр тийшээ хараад бүлтэлцэл тэрийг хоёроо давж хаарж дахид нэг одоо нэг тийм нэг санаа зовсон хөчиг байха болоо. Монгол улс өөрийнхөө байр суурь илэрхийлэх ёстой гэсэн ийм байр суурь та. Тэгээ тэр нь юу юм бэ гэж? Бид нар бол хоёр хөштө сайн хөшөө харилцаад. Дээрэс нь бусад одоо 3 дахь хөшөө орно гэж ярьдаг. Америк нэгдсэн улс, Европын холбоо, Япон бусад улсуудтай бид нар бол энэ тэнцүү тэгш хэрэгтэй харилцдаг. Тийм улсаа. Дээрэс нь одоо хүн төрөлхтний энэ нийтлэг үнцэл гэж байна л да. Энэ хүний эрхчлөлийн асуудал. Дайнд ажинг байхын асуудал. Аливаа асуудлыг хүчрхийлэлээр шийдэх байхын зарчим. Энэ бол хүн төрөлхтний нийтлэг үнцэл болж тогтсон. Өнөөдөр таахгүй харж байгаа. Айл нэг том улс ч жижиг улс ч онцгоор өөрөөрөө далин явдаг юм цаг үе бол өнгөрсөн байна. Дэлхийн бол эдийн засгийн хувь, техник технологийн хувь нийтлэг маш олон асуудал хүн төрөлхтөн бол юу? Нийтлэг нэг болсон байна. Бивээс харилцаа амралтай болсон байна. Тиймээс би бол ийм цаг үед бол Монгол улс, Монголын төрөл өөрийнхөө байр суурийг илэрхийлэх ёстой гэж хэлж байна. Түүнээс биш гадаад бодлогын үйлсээр бол үндэсний айлгой улс орнууд гэдэг баримтчч юм бол дараа нарын зүгээр төмөр сейфэндэ хадгалж яадаг, гадаад яамнууд дээр хадгалагдчих яадаг, хаяа нэг сөхөж гаргаад шүн шиг одоо айдс авдаг тийм баримтч юм шиг. Энэ баримтчийг бид нар удирдлага болгоод үйлчлэгээ явуулах хэрэгтэй. Тэгэхээр би бол үндэсний айлгой байдлын зөвлөл ялангуяа Монгол Улсын ерөнхийлөгчийн асуудал дээр аюулгүй зөвлөлийг өргөтгөж хуралдуулж Монгол Улсын байр суурийг илэрхийлэх талаараас хийх ёстой. Энэ дээр өмнө үндэсний айлгой байдлын зөвлөлийн тэргүүн гишүүнээр ажиллаж байсан Монгол гадаад хэргийн сайдаар ажилласан Монголын маш олон туршлагатай хүмүүс бий. Миний санджаар 2010 онд үндэсний айлгой байдлын үндэс зорилтлыг шинжилгээд за түүнд нийцүүлээд Монгол Улс гадаад бодлого үндэс зорилт төрийн зэргийн номлол гэж хуучин байсан 98 онд энийг батламлах бодлого үндэсгээд маш чухал тулгуур бодлогын баримтчуудыг бид шинжилсэн юм аа. Энэ баримтчуудыг боловсруулахад тухайн үеийн Монгол улсын туршлагатай олон дипломатууд, геополитик судалдаг хүмүүс энэ олон улсаар хэлсэн чиглэлд байр суурьж олон хүмүүс оролцож ирсэн юм аа. Тэр энэ байр суурийн хооронд бол илэрхийлж явуучаа гэсэн юм санал хэлж байгаа. Ер нь бол бид нар бол би дахин хэлье. Монгол улсын тусгаар төлөв бүрэгдэхүүнлэг бол хоёр хөш мөн хүлэн зөвшөөрдгөө бүрэнд. Монгол улс бол нүүбийн бүрэгт гişүү улсаа. Бид нар хоёр хөштэй ямар нэгэн газар нутгийн маргаан байдаггүй. Дэлхийн бусад улсуудтай бид нар дипломат маш олон 120 гаруй улстай дипломат харилцаатай. Тэгээ бидэнд айлчлаад байх юм байхгүй. Энэ бодлого зарлаад яваачий гэж. Яг л 92 онд монголчуудын Монголын ард түмний сонгосон хөвчлийн зам чинь арчлал эрх чөлөө шүү. Эрх чөлөөг хайрлах энэ хүчрхийлэл.
Цэрэг зэвсгийн асуудлаар асуудлыг шийддэг энэ бодлогыг бид нэр дэмждэггүй л бодлоготой л уус шүү дээ. Энэ бодлого энэ алтан арга хэмжээний бодлогоо бид нар бол цаашдаа тууштай бариад явах хэрэгтэй гэсэн. Ийм байр суурийг илэрхийлсэн юм аа. Тэгээд дээрэс нэмж хэлэхэд арс намаас гарсан мэдээллийн бас нэг гол агуулга юу байсан бэ гэхээр Монгол Улсын гадаад бодлого үзлээр хөдлөрсөн тийм л дээ. Ер нь хилийн чандад байгаа иргэдийнхээ эрхийг хамгаалах гэдэг бол засгийн газрын номер 1 ажил юм аа. Нин төрүүн ажил гэдэг. Тэгэхээр одоо тэр Украинд гин өөр хаана нэ одоо ингээд хэцүү байдалд байгаа эрхэн зөрчилдөөд хууль шинж ашиг сонирхол зөрчилдөөд иргэдийнхээ юу иргэдийн нэн даруй татаж авах тэр хүмүүс тусалцаа үзүүлэх. А дайнгүй өгч гэсэндээ юу ямар нэгэн байдлаар хилийн чандад байгаа Монголсын иргэд нь эрхэн зөрчилдөөд иргэдтэй юу янз бүрийн байдлаар тэдний эрхийг нөмгөөлдөг хамгаалдаг байх өөрөө юм. Засаг төрийн гол ажил юм аа. Энэ ажлаа эрчимжүүлээ чи. Энэ ажлуудаа нэн дээр хийгээ чи. Гэсэн ийм байр суурийг бас илэрхийлсэн юм аа гэдэг хэлсэн юм аа. За ердөө ингээд давчхан дан олон улсад болж үйл явц толботой асуудлаар арс намын байр суурь ийм байсан. А бид нар яг нэг юм ойлгохтой. За тэр Украинд юм Оросын асуудал нь Монголд ямар хамаатай юм бэ гэж. Үгүй тийм ш. Энэ дэлхий гэдэг чинь маш жижигэрсэн байна. Маш олон зүйлээс хамаарат. Энэ даяарчлал гэж юм уу дэлхийг нэг болгосон юм. Хүн төрөлхтөн бол маш олон зүйлээрээ бизнесээ харилцан хамааралтай болсон байна. А тийм ч бас бид нар бол энэ зарчим бодлого дээр байх ёстой гэсэн ийм бодлоготой байна. Энэ бодлого бол гэв гэд би болоогүй. Монгол төрөд байсаар ирсэн. Хуучин бидний одоо Монгол төрийг түшиж явсан маш олон хүмүүс энэ алсаараатай бодлогыг тээж авч ирсэн юм аа. Тийм учраас энэ бодлого цаашаа үргэлжлээд явах ёстой гэсэн юм хэлээ.